сайн байна уу? За, бичлэг оруулаад гоцсон байна. А, энэ удаагийн бичлэгээр та бүхэндээ дэлхий дээр амьдарч байсан хамгийн алдартай бөгөөд юр бусын сиамын эхрүүдийн тухай сонирхолтой түгээх үрэхээр бэлдсэн байгаа. За, тэгээ та бүхэн маань бичлэгээ хүлээ авч үзнэ үү? Хамгийн алдартай сиамын эхрүүдийн түүх. 1-р хэсэг. Хэдэн зууны турш биеийн аль нэг хэсгээр нь нээлж төрсөн сиамын гээгдэх хачирхалтай ихрүүд хорвоогийн хаан ихтэй мэндэлсээр иржээ. Эртдэр үед ийм ихрүүдийг төрөхөд ертөнцийн төгсгөл ирлээ хэмээн үздэг байсан гэдэг. Тэрч бүхэл зарим газар тахил өрөгдөг уламжлалтай байжээ. Гэвч цагийн эсээр овсгод нэгэн сиамын ихрүүдийг ашиглан мөнгө олохоор шийдэн олон хүн бужигнсан зах зээлийн газар циркийн шоу хийдэг болов. Хэдэн зууны турш тэдгээр ихрүүд өөрсдийн авьяас чадвар шоу үзүүлбэрүүдээр үзэгчдийг байлдан дагуулж иржээ. Сиамын олон ихрийн мэс заслын аргаар салгадагч зарим нь насан турштай хамт амьдрахаас өр аргагүй болдог. Өнгөрсөн үед ийм ихрийг салгах мэс засал том ховор байсан юм. Ингээд та бүхэндээ түүхэнд хамгийн ихээр алдаршиж хамт амьдарсан сиамын ихрүүдийн эмгэнэлт болон гайхамшигт түүхийг хүргэе. Эгчтүү Роза ба Шосефа. 1878 онд Богеми буюу одоогийн Чехийн нутагт эгчтүү сиамын ихрүүд болох Блазик, Роза, Шосефа нар мэндэлчээ. Ихрүүд нэг таацтай буюу өгзгөөр нэлсэн тус тусдаа зүрх өөршгтэй гэхдээ нэг хотоодтой төрсөн учраас салгах ямар ч боломжгүй байв. Ихрүүдийг төрсний дараа эцэг эх нь нутгийн нэгэн домчоос охтыг хэрхэх тухай асуухад домч эмгэн охтуудад 8 хоног идэж уух юм бүү гэжээ. Эхэндээ эцэг эх нь тэдэнд хоолгүй үсгэж амийг нь хорох талаар бодож байлаа. Гэтэл эд шидийн гимээр охтууд 8 хоног юуч ууч идээгүй мөртлөө амьд үлдэж чаджээ. Эргээд домчтойр очиж асуухад домч охтуудыг нэг нь даалгавар гүйцэтгэхээр энэ дэлхий дээр ирсэн буюу чухамдаа гэр бүлээ тэжээхээр ирсэн байна гэв. Азар тэд бодлоо өөрчилж Роза, Шосефа хоёрыг өсгөхөр болсон байна. Ингээд охтуудыг нэг настайгаас нь эхлэн тосгоны зах дээр хүмүүст үзүүлж эхэллээ. Охтууд амьдралаас авч болох бүх зүйлийг авч байла. Тэднийг бусдад доромжлуулна гэж айсандаа эцэг эх нь энгийн сургуульд явуулаагүй ч хөгжим бүжгийн хичээл залгажээ. Роза болон Шосефа нар төгөлдөр хуур болон хийлийг гайхалтай сайн тоглож бүжиглэж чаддаг байв. Улмаар охид 13 нас хүрэх үед тэдний биеийг салгуулах мэс засал хийлгэхээр Парис руу авч явжээ. Гэвч тэднийг салгах ямар ч боломжгүй гэсэн хариуг дахин сонссон байна. Тэд хэдийгээр ихэрч ялгаатай зүйл маш олон байсан энэ. Тухайлбал Роза ухаалаг чалчаа зантай байсан бол Шосефа даруухан дуугүй хөхөт байжээ. Бие махбод нь нэгч Роза Шосефагаас илүү хүчтэй байв. Тэдний хамтын амьдрал хайр дурлалаас болж нэг л удаа сударсан юм. Удалгүй 28 настай Роза Германы офицер Франц Дворактай хайр сэтгэлийн холбоотой болсон бөгөөд тэр ч бас Розад хайртай байжээ. Гэхдээ Роза харьцаагаа түр зуурын байлгахыг хүсч байв. Ихрүүдийн эрэгтэн тусдаач нэг савтай байсан учраас хүүхэдтэй болоход хүндрэлтэй байлаа. 1909 онд Розаг жирэмсэн химийн хэвлэлд шуугих болов. Үнэхээр 1910 онд тэр эрүү сарвал хүүтрүүлж чадсан бөгөөд хүүтэй Франц химийнх нэр өгчээ. Ингэснээр амьдрах чадвартай хүүтрүүлсэн түүхэндх цорын ганц сиамын ихэр эмэгтэй болсон юм. Харин Шосефа хүүхэдтэй болох зөвшөөрлийг тэдэнд өгсөн бөгөөд азар хүүхэд тээсэн нэг нь Роза байв. Амьдралынхаа туршид ихрүүд олон ирчүүдтэй нэр холбогдож байсан хэдий ч ахиж хүүхэд гаргаагүй гэдэг. Хевлүүд эцгийг нь хинбэ химээ нилээд сонирхож ганцхан Розатай гэрлэх боломжгүй. Хоёлантай нь гэр бүл байсан байх. Үнэхээр тэр нөхөртэй байсан. Тэр нь дайнд нас орсон гэгчлэн янз бүрээр бичцгээж байлаа. Роза харин энэ талаар ам нээсэнгүй. Жаал хүүгээ дагуулан үзүүлбэрээ үзүүлсээр л байлаа. Гэхдээ хүүгийн эцэг ясвартхууны үднээс Розатай гэрлэх хоройтой байсан гэдэг. Роза хайрт залуутайгаа амьдралаа холбохоор шийдэж шүүхэд өрөвдөл гаргасан бөгөөд шүүхийн шийдвэр гартал удаан хүлээсний эцэст сүй тавьжээ. Түүний нүхрийг өхөн хөгтөл нь хоёр амрагтай байсан хэрэгт буруутгасаар байсан юм. Нөхөр нь Австрийн армид алб хааж байгаад 1917 онд Дайны фронтод амь өгцсөн тул хүүгээ том болохыг үзэж чадаагүй гэдэг. Жозефинач мөн адил нэг залуутай сүй тавьсан ч хайртай залуу нь хурим хийхээс өмнө өвчнөрөөд алсан гэдэг. Розагийн хүү ихрүүдтэй хамт амьдардаг байсан бөгөөд хүү өсч том болж тэднийг асрах хэмжээнд хүрсэн байлаа. Олон жилийн турш хүмүүст үзмэр болж явсан ихрүүд 1922 онд анхудаага Америкт аялан тоглолтоо хийж явах үеэр Жозефина шар өвчнөр өвчилж дүүгийнхээ асрамжинд орсон байна. Эмч нар тэднийг салгах мэс засал хийлгэж ялхнаа Розагийн амиг аврахыг санал болгожээ. Харин Роза саналыг хүлээн авахыг зөвшөөрсөнгүй. Бид нэг хүмүүс хэрвээ Жозефа өхвөл би ч бас цуг өхнө гэж хэлээд эгчтэй багахан ч гэсэн хүч өгөхийн тулд Роза хоёр хүний хоол идэж байжээ. Ингээд Розагийн хүсэлж биелж Жозефинаг нас орсноос хойш 15 минутын дараа өвчнө нь халдаж ихрүүд нэг өдөр таалал төгсжээ.
Ахтуу Чан Баин. Ахтуу Ихэр Чан Эн 2811 онд Сиамд буюу одоогийн Таиланд улсад төрсөн. Тэр үед улсыг нь Сиам гэдэг байв. Энэ ихрүүдээс эхлэн биеэрээ нийлж төрсөн ихрүүдийг Сиамын ихэр хэмээх болжээ. Сиамын эзэн хаанд усад нь хачирхалтай ихэр хүүд төрсөн тухайд болоход хаан тэднийг чөтгөрийн мөрсад Мойорыг авчирна хэмээн үзэж хорохыг тушаасан ч ихэнх хүүхдээ өхөөс татгалзаж үхэл рүү явуулахыг хүсээгүй тул тэд амьд үлджээ. Ингээд хэдэн жилийн дараа тэднийг усынхан нэрээр Сиамын ихэр хэмээн нэрэдэх болов. Ихрүүд цээжин хэсгээрээ нийлсэн байсан бөгөөд ихэнх ихрүүдийн арсыг уян хатан болгохын тулд тусгай тос байнга түрхдэг байв. Ээж нь хүссэндээ хүрч чадчээ. Ихрүүд нүүр нүрээ харч чаддаг баснаас гадна багч болов хин хиндээ саад болохооргүй чөлөөтэй хөдөлж чаддаг болсон байна. Тухайн үед эмч болон ажиглагч нар тэднийд нэг зүрхтэй амьсгалын замын эрхтэн ч бас нийлсэн гэж үзэж байсан ч хожим нь энхүү эмнэлгийн таамаглал буруу болох нь батлагдсан юм. Жижигхэн тосгонд төрсөн тэд яг л хэвийн хүүхдүүд шиг бусадтай тоглож наадаж, гэрийн ажил хийж эцгийх болон эгч дүүстэй туслах зорилгоор нугасны өндөг цуглуулан зарах гих мэт ажил хийдэг байжээ. 1829 онд тэднийг Шотландын худалдаачин олж харснаар Сиамын хаан өөрийн шийдвэрээ өөрчилж, ихрүүдийг Хойд Америк руу авч явахыг Шотландын худалдаачинд зөвшөөрчээ. Ингээд тэд Сиамыг орхиж Шотландын худалдаачин Роберт Хантер тэднийг дэлхий даяар тойрон аялуулахаар авч явсан гэдэг. Ихрүүд Америкт очоод шууд циркэд ажиллах болжээ. Эн Чан хоёр Англи, Америк нэгдсэн улсаар явж, биеийн галбир болон ур чадвараараа шоу үзүүлбэр үзүүлж, лекц уншиж байв. Хүмүүс ховор үзмөр үзэх гэж байгаа мэт ихрүүдийг үзэхийн тулд мөнгө төлн тэдэн дээр шавц гадаг байлаа. Эцэст нь 1839 онд Хантертай хийсэн гэрээгээр дуусны дараагаар ихрүүд энэ бүхнээс завсарлага авч шоу үзүүлбэрийн ажлаа орхин өөрсдийн гэсэн бизнест амжилттайгаар оржээ. Тэд амьдралаа өрчлөхөөр шийдэн Америк нэгдсэн улсын иргэншилтэй босны зэрэгцээ бункер хиймэх Америк өгтэй болж Хойд Каролинод ферм хэсэгхэн газар худалдан авч хөдөө аж ахуй эрхлэх болсон байна. Дутагдах гачигдах зүйлгүй амьдрах босны дээр өөрсдийн гэсэн зарц нартай байжээ. Тэд хоёр нэг биш удаа өөрсдийг нь салгаж үгхийг эмч нараас хүссэн ч эмч нар татгалзаж байсан гэдэг. Ихрүүд 1843 онд Англи гаралтай эгч дүүсгчүүдтэй гэрлэж тус тустай амьдрах болжээ. Ихрүүд өөр өөр гэрт амьдарч байсан бөгөөд ингэхдээ хагас 7 хоногоор ээлжлэн нэг нэгдээ амьдардаг байжээ. Хэвлэл мэдээлэл болон олон нийтийн дунд тэднийг эгч дүүстэй гэрлсэн тухай элдв шуугаан дэгдэж байв. Тэдний амьдрал ялангуяа бэлгийн амьдралынх нь элдв мэдээлэл нийгэмд чинхэн дуйлааныг тарьж байсан гэдэг. Гэхдээ Чан Эн нар элдв цувралыг эстон ихнэрүүдтэйгээ аз жаргалтай эрхчлөөтэй амьдарсаар байсан юм. Улмаар 1844 онд тэд анхныхаа хүүхдийг үлгэдэн авч ахトゥ ихрүүд нийтдээ 21 хүүхдтэй болсон байна. Хүүхдүүд нь бүгд эрүү сарвал бөгөөд Чан 10 хүүхдтэй, Эн 9 хүүхдийн эцэг болсон байжээ. Эцэст нь ихрүүд санхүүгийн хүндхэн байдалд орж нэг удаа дэлхийг тойрон аялал хийсэн ч энэ нь урдын адил амжилттай болоогүй гэдэг. Учир нь олон хүн тэдний харахаас татгалцсан байна. Ихрүүд 1874 оны 1-р сард 64 насндаа нэг өдөр зэрэг насварсан бөгөөд Чан уушигны хатхаа тусч нойрон дунаа гинэт өгсөн бол Эн сэрэд ахыхаа өгснийг олж мэдээд эмч нар тэднийг салгах хаалга хийхийг шаардсан ч Эн талигач хасаа салахыг хүсээгүй юм. Ингээд тэрээр ахыхаа насварснаас 3 цагийн дараа насварсан байдаг. Эгчтүү Хелен ба Жюдит. Унгарын эгчтүүс хэмээн алдарсан эгчтүү Ихэр Хелен Жюдит 2 1701 онд Унгарт мэндэлжээ. Төрөх үедээ тэдний хэн нэгнийх нь амь эрсдэж магадгүй байсан тул эмч нар эхин хөвлөд байхад нь мэс заслын аргаар төрүүлсэн гэдэг. Эхлээд Хеленг төрүүлж үүнээс 3 цагийн дараа Жюдит төржээ. Нуруу нуруугаараа харж таазаараа нийлсэн эгчтүүс 2 настайгаасаа эхлэн 9 нас хүртлийн хөгжмийн авяас чадвараа ашиглан Европ даяар шоу тоглолт зохион байгуулах болсон байна. Тэд маш ухаантай, олон хилтэй, хоршин дуулдаг авяастай бүсгүүчүүд байв. Сүултэн төрсөн Жюдит биеэр арай сул 6 насндаа зүрхний шигдээс болж биеийн зүүн хэсэг нь ажиллахаагүй басан болохоор явахтаа эрүүл хүчтэй Хелнийхээ дэмжлэгээр явдаг байжээ. Гэхдээ тэдний урлагийн карьер удаан үргэлжлээгүй юм. Охид 9 нас хүрээд сүмд очиж 22 нас хүртлээр амьдарчээ. Улдгүй Жюдит тархины гэмтлийн улмаас нас орж түүнээс хэдхэн цагийн дараа Хелнч мөн хорвоогийн мөх бусыг үзүүлсэн байдаг. Эгчтүү Ладан ба Лали. Бишанин эгчтүү Ихэр Ладан Лалинар 1947 оны 1-р сарын 17-ны өдөр Иран улсад төрчээ. Ихрүүд хорвоод мэндлэгтээ толгоогоороо нийлсэн байсан юм. Ихэр эгчтүү хоёр байнга санал зөрөлддөг байв. Мэргэжил сонгохдоо Ладан хуульч харин Лалиг сэтгүүлч болохыг хүсдэг байлаа. Гэвч эгчтүү хоёр нэг нь нэгэндээ бууж өгөхөөс үр аргагүй хурч Тегераны их сургуульд хуулийн мэргэжлээ суралцжээ.
Тэдний хамгийн их хүсдэг зүйл мөрөөдөл нь салах байлаа. Ингээд 2002 оны 10 дугаар сард Сингапурын мэдрэлийн мэс засалч доктор Кейт Гохтой уулзжээ. Кейт Гох өмнө нь толгоогоор нь нэлсэн балбын ихрүүдийг амжилттай салгаж байсан туршлагатай нэгэн байв. Эмчнэр мэс засал их өндөр эрсдэлтэй гэдгийг ихрүүдэд анхааруулсан хэдий ч Бишанын ихрүүд мэс засал хийлгэхээр Сингапурт ирсэн байна. Тухайн үед тэдний шийдвэр дэлхийн даяар маргаан үсгсэн юм. 7 сарын турш сэтгэл зүй болон бусад шаардлагатай шинжилгээнүүдийг өгсний дараа 2003 оны 7 дугаар сарын 6-ны өдөр Raffles Hospital-д олон улсын мэрэгжилтнүүдийн буюу мэс заслын 28 эмч 100 хүний бүрэлдэхүүнтэй арын алтнаас бүрдсэн мэс заслын баг ажилдаа оржээ. Тэд бүгд ээлжээр ажиллаж байлаа. Ихрүүд мэс заслын үед сууга байх ёстой байсан тул тусгайлан зориулсан мэс заслын санал зохион бүтээжээ. Охтуудын толгой нэг вени судастай байсан нь хамгийн их эрсдэл дагуулж байлаа. Мэс засал 2003 оны 7 сарын 8-ны өдөр өндөрлөж, мэс заслын үеэр цус их алдсан тул эгчтүү хоёрын биеийн байдал маш хүнд байгааг зарлсан байдаг. Иймхүү харамсалтайгаар Ладан 14 цаг 30 минутанд, Лалих 16 цагт мэс заслын ширээн дээр үд болсон билээ. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. А нэрээ subscribe дарж амжаагүй юм бол яг одоо subscribe дараарай.